За, хай зүрхнүүд минь, мэдээж Юкийн та бүхнээсээ санал аваад 3 өдрийн дотор нийт 27 мянга гаруй санал өгснөөс 74% нь түрээсийн найз охины 2 3 дугаар бүлгийг үзэх саналтай байгаа учраас өнөөдөр түрээсийн найз охин анимегийн 2 дугаар бүлгийг нь ярьж өгөх болно. Манай өнөөдрийн контентын ивээн тэтгэгчээр Kero Store бэлэгтээ гоё мэдээлэл дуулгая. Манай хамтрагч дэлгүүрт маань маш хөөрхөн олон төрлийн пингүүд ирснээс гадна бэлэгтээ маш гоё урамшууллыг зөвхөн манай үзэгчдэд зарлажээ. Юу гэхээр Kero Store дэлгүүр зарагдаж байгаа аниме загвартай подволкноос арьсмаар харгалзахгүй худалдаа авалт хийгээд бэлгэнд нь дахиад нэг подволк авах боломжтой. Энэ үнэхээр олдоод байхгүй, байнга зарлаад байхгүй тийм хямдрал учраас манайхан тэгээд шүүрээ шүүрээд аваарай. Бас аниме загвартай хүссэн hoodie гээ худалдаж аваад өөрийнхөө дуртай дурын 5 ширхэг аниме пингээ сонгоод бэлгэнд аваарай. Мэдээж та бүхэн дэлгүүрийнхээ Facebook хаягийг дагаад авна шүү дээ. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг тайлбар хэсэгт орууллаа. Урамшууллан дуусахаас өмнө гялс аваарай, манайхаа. Ингээд guide эхлүүлцгээе. Хэрвээ та энэхүү анимегийн нэгдүгээр бүлгийг нь үзээгүй байгаа бол тайлбар хэсэгт байрлах линк дээр дараад үзчихэд ороод ирээрэй. Эхний бүлэг дээр гарсан дөрвөн охины талаар хальт танилцуулга. Сайн уу, би бол Мами Чан, Токиод амьдардаг. Казуятай сар гаруй үерхэд салсан чинь өөр хөөрхөн охинтой үерхсэн байсан. Гэхдээ тэр охиныг нь би түрээсийн найз охин гэдгийг нь мэдчихсэн. Хай хай, би бол Рука Чан. Казуяг түрээсийн найз охинтойгоо чин сэтгэлээсээ харьцаж байгааг нь хараад үнэхээр их татагдаж сайн болчихсон. Тиймээс одоо Казу күнтэй үерхэж байгаа. Би бол Сүми, саяхан түрээсийн найз охины ажилд орсон ч нэлээд дотгошоогоо зан чанартай болохоор бүтлгүйтэй л байгаа. Гэхдээ Казуятай туршилтаар нэг удаа болзоод баг багаар өөрийгөө нээж эхэлсэн. Мэдээж түрээсийн найз охины ажил хийдэг Чизүрү. Казуятай нэг жил гарны хугацаанд хуурамч найз залуу, найз бүсгүй болж эмээ, гэр бүлийнхэндээ худлаа хэлсэн. Тэгээд яг уу амьдрч л байна да. За, манай Чизүрү жүжигчин учраас энэ удаагийн жүжиг нь амжилттай болвол түрээсийн найз охиныхаа ажлаас гарна гэдгийг Казуя мэдж байгаа. Тэгээ жүжигийг нь үзэхээр очлоо. Тэнд байгаа олон зуун хүний нүдэн дээр хэдий туслах дүр, хэдий ч дүрдээ бүр маш сайн орж хүмүүсийг инээж уйлуулж чадж байгаа Чизүрүг үхтлээ шүтэж Казуя маань гайхширсаар. Гэхдээ жүжиг дууссан ч гэсэн Чизүрү чадвартай байсан ч хамаагүй, зүгээр л танилтаа болохоор энд харагдаж байгаа охин өөр найруулагчийн хараанд өртсөн байдаг. Чизүрү энэ удаад сонгогдож чадсангүй. Гэр лүүгээ харах замдаа Казуятай таарад өөрийгөө угаасаа чадваргүй муу жүжигчин болохоор тэнцээгүй, цаашдаа түрээсийн найз охиныхоо ажлыг хэсэгтээ хийн гэж хэлсэн ч Казуя шууд л орилоол: "Юу гэж юм бэ? Чи яхаараа чадваргүй айдын мөрөөдөлтөө хүрэх гэж ямар их хичээж байгаа илээ. Үнэхээр сайн жүжиглэж байсан штэ, би харсан. Чамайг мөрөөдөлтөө хүртэл би өдөр болгон боломжоор байнга чамайг түрээсэлж, ядаж мөнгө өгнө, цагийн ажил хэд хэдий хийгээд чамаагүй чамайг түрээсэлнэ" л гээл чин сэтгэлээсээ ууралж шүү. Манай охин тэнцэж чадаагүйдээ сэтгэлээр унаад гэртээ emo роо сууж байхад утсанд нь аквариумын хүү нэртэй хаягаас түүнийг бүр өдөр болгон маш олон удаа түрээслэх хүсэлт ирдэг. Мэдээж энэ нь манай Казуя шүү дээ. Чизүрүүгээ дэмжчих санаатай л. Энэ хоёр маань тэгээл өдөр болгон болзоол Казуя жинхнээсээ хайртай болцсон дурлалцсан учраас нэлээд л хэцүү. Рука чанаас хүртэл Чизүрүүг түрээслэхийг зөвшөөрөөч гэд, нөгөөх нь чи ямар ичдэггүй хар шаар вэ? Найз охиноосоо зүгээр л араар тавьж болох уу гэж асууж байгаа мó гэл ууралсан ч зөвшөөрдөг за. Дахиад болзоо. Гэхдээ өмнө нь болзож байхдаа Чизүрүү дандаа жүжиглэлттэй байдаг байсан бол одоо энгийн зүгээр байдаг үе шиг л байхаар болсон. Түрээсийн цаг дуусчихсан хэрнэ Казуяг ийш тийшээ дагуулж авч яваад нөгөөх нь бүр баярлаад сүүлд нь нэмээ дээр нь очино. Чизүрүүг цэцэгний ус салах гэж явсан хаагуур нэмээ нь Казуя тандаад ганц охиныгоо чамд даатглаа шүү. Багасаа маш эрхийн балай охин байсан болохоор эмээ нь удахгүй хөвчүүл чи л хажууд нь түшигдэм болж яваарай л гэдэг. Үүнийг сонсоод мэдээж Казуя гайхалгүй яах вэ? Учир нь Казуягийн хажууд Чизүрүү хэр баргийн юмд нугарч хугарахааргүй хүчтэй охин шиг л харагддаг болохоор. Гэртээ ирээд ангаагаад хэвтчихээд л хонхон дуугараад яасан гэсэн Чизүрүү маань түлхүүрээ хайчихсан гэд гэрлүүн дайрч ороод уг нь балконоор хаалгаад хөвчсөн үгүйгээ харах санаатай байсан чинь унангаа алдаад Казуя санаандгүй үгзгийг нь базаа наачдیں۔ Хоёулаа байдалд ороод ядж яхад дээр нь бараг л дараад унчлаа. Гинтэл хонхон дуграад харсан чинь Мами чан зогсож байна. Хоёулаа сандарсан амьтад гялс гал тогооныхоо өрөөнд нуугдаад хүн байхгүй юм шиг жүжиглээд нөгөөх нь хазаар орохгүй явдаг ч гэсэн тэнд байсан эмэгтэй хүний цүнх байгааг анзаарчихсан байдаг. Мамиг явсны дараа хэсэг хүлээж агаад гарахад байрны эзэн ирчихсэн болохоор Чизүрүү явах гэхэд Казуя маань хэрвээ ямар нэгэн хэцүү зүйл гарвал аав ээждээ, гэр бүлдээ хэлэх боломжгүй бол надад хэлээрэй л гэдэг. Энэ үед Чизүрүү эргэж хараад Байхгүй. Надад эцэг эх байхгүй. Аав маань жоохон байгаад орхиод явсан, ээж маань нас барсан, өвөө ч бас. Одоо байгаа гэр бүлээс гэвэл эмээ бид хоёр л байна. Өвөөдөө жүжигчин болно гэж амласан болохоор эмээдээ өөрийгөө дэлгэцээр гарч байгаа гэдгийг харуулахыг хүсдэг. Тиймээс чиний бодож байгаа шиг би тийм мундаг эмэгтэй биш ээ л гэнэ. Казуя үүнийг сонсоод бүр маш их гайхширсан ч чадхаараа, зүгээр л чадхаараа үргэлж хамт чиний хажууд хамт байж, хэцүү үед чинь налаад уйлах мөрч нь чаднаа л гэдэг. Үүнээс хойш сургууль дээрээ таарсан ч ямар ч дүр төрхтэй хамаагүй Чизүрү бүр арай л дэндүү хөөрхөн харагдаад, хэвлэж байгаа хичээлийнх нь бичвэрүүд нь зүгээр л Чизүрү шиг харагдаад үнэн хэцүү зайлвал. Манай залууг ингээ зогсож яхад Мами ирээл ярилцсан. Би чамайг түрээсийн найз охинтой байсныг чи мэдсэн. Чизүрү гэхдээ тэглээгээд буруутгаагүй. Хамгийн гол нь чи залуу байна, халуун байна. Ийм сайхан насан дээр өөрийнхөө мөнгө, цаг хугацаагаа хэрэггүй зүйлд битгий үрээрээ гэж хэлээл bye bye гэж явлаа. Тэгснээ явсныхаа дараа нилээн үзийн хадалттай Чизүрүүдээ дурлаад үхлээ л дээ гээл дотроо бодоод яваад байгаа байхгүй юу? Хичээлээ тарчаад явж байтал найз охин Рука чан май хайр, ойрд нилээн ядарчихсан юм шиг байна. Гэрт чинь очиж хоол хийж өгье гэдэл дэлгүүр орж хүнс аваад нэх хөөрхөн хормогч өмсөөд гал тогооны гүнжгэл хоол хийж яана. Амт гэж ванли ванли. Хамтдаа гоё кино минь үзээд ормончиг ормончиг. Тэгсэн Рука утсаа нуугаал юм бичээд харсан чинь гэрийн хиндээ өнөөдөр очихгүй, найзындаа хонно гэд бичснийг нь уншаад, за юу Рука минь явж үзгээд чаав сөөгөөд гаргасан чинь асар хүчтэй бороо ороод цаг агаараар хар шуурга ирж гинэ гэд мэдээлэлээд байгаа болохоор бас айлын охиныг яаж ийм үед шүн дүлөөр гадаа явуулах уу гэд хонуулахар болноо. Ганцхан ортой болохоор Казуя зайлвал гал тогоондоо бараг л нэг картон цаас дэвсээд унтаад байна уу, яагаад байна. Унтаад ч гэж бүр унтаж чадахгүй. Гинтэл Рука чан ирчихсэн, араас нь дэвэрж гин. Казуя дотроо гү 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 гү, би чинь Чизүрүүдээ хайртай шүү дээ гэл. Рука танд чи бол үнэхээр гал охин, хөөхөн охин, гэхдээ хоёулаа одоохондоо дөнгөж үерхэж эхэлж байгаа болохоор хитрхи дотно агаад яах юм, чамайг хайрлаж гинэ л гэхэд Рука үг ч хэлэхгүй буцаад л орлогоо очиод нам унтаад өглөө. Тэгээд өглөөс ирсэн чинь Казуя бүр нүд мүд нь байхгүй байхгүй. Шүнжин унтаагүй, амар гүсрийн царайлсан ивэдээ. Рука хацар дээр нь үнсээд гадаа гарснаа баярлаа, Казуя, хамт хандхад үнэхээр мартагдшгүй айлаа. Хайртай шүү гэд Чизүрүг хөрш гэдгийг нь мэдж байгаа болохоор албаар сонсуулах гээд маш чанга орилж орилж яваад өгнө. Мэдээж Чизүрү энийг нь сонссон, өрөөндөө сонь царайлаастай. 3 хоног хогооч хаяхгүй гэртээ бөгөөд гарсан биш. Яг Чизүрүтэй таарад Рука бид хоёр юу ч болоогүй, яагаачгүй шүү гэсэн чи нөгөөх нь ирчүүд ийм байхгүй юу? Та нар бүгд адилхан зөвүүн штэ гэл уурлаад, Казуя бүр хогоо барьсан ч ихтэй буцаж Чизүрүг дагаж аваад тайлбарласан ч ойлгохыг хүссэнгүй. Хардаад байгаа ахгүй юу, өөр яах вэ те? Яаж уурыг нь гаргах вэ гэж бодсон чинь ашгүй 4 сарын 19-нд Чизүрүгийн төрсөн өдөр нь гэдгийг мэдээд, юунд дуртайг нь мэдэхгүй болохоор Сүмийг 2 цаг түрээслээд цаадгаас чинь дуртай амийг нь асуудал мэдэхгүй гэж авдیں۔ Тэгснээ их дэлгүүрийн хамгийн дээд давхарт аваачаад хүүхдийн тоглолт үзүүлтэл тэнд баатрын баг өмсөө тоглож байгаа ягаан хувцастай дүр нь Чизүрүг гэдгийг мэдээл, хичээлийнхээ хажуугаар түрээсний найз сохины ажил, дээр нь жүжигийн бэлтгэл, хажуугаар нь хүүхдийн жүжигт тоглож мөнгө олдог гэдгийг нь хараад үнэхээр Чизүрүг биширнэ. Казуя тэгээд юу өхөө бодон бодон Чизүрүгийн балкон дээр бэлгийг нь тавьчиж залаад үзэхэд ядаргаа тайлдаг умебоши гэд хөгшин хүнд өгдөг жимс юм уу, тийм юм өгөөд захиан дээрээ Рукачан бид хоёрын дунд юу ч болоогүй шүү гэд биччихсэн, хөөрхөн ч юм шиг, мэдрэмжгүй ч юм шиг. Манай хоёрын удаан ярилцдаг ганц газар нь балкон. Чизүрү маань баярлалаа, амттай байсан, Рука чантай ямар нэг юм болоогүй гэдэгт нь итгэж ойлголцоод 3 дахь өдөр түрээслэх гэсэн ч Чизүрү найзуудтайгаа уулзах болохоор Казуяч гэртээ хангаагаад байж ил тань биш гэд найзуудтайгаа уухаар явлаа. Очсон чинь Чизүрү сууж идэв. Даазаар найзууд нь сургуульд байдаг төрхтэй болохоор таниагүй ч ихсэн нилээн лайж сандраад сүүлдээ нэг эмэгтэй найз нь согтоод нүдний шилийг нь аваад бараг л баригдангаа алдна. Тэг тоглоом тоглож уугаад Чизүрүүдээ санаан зовсондоо Казуя албаар тоглоомондоо хожигдож үхтлээ тасартлаа уугаад хогийн савны хажууд ээж яхад нь манай хөөрхнөө маань ирээл гэрлөө нь оруулж өгсөн ч бүр ухаан мэдрэлгүй бөөлжөөд нуруунд дээр нь хүртэл дарж өгдөг. Өглөөс ирлээ, шаардаж өгсөн амьтан өчигдөр бараг юу болсныг, Чизүрүг гэрт нь оруулж өгснийг бүдэг бадаг санаад зүүд байх л гэж бодно. Үхэл царайлсан юм сургууль руугаа очичоод шарталт нь гарахгүй худлаа үнэн хоосон хөргөгчөө нээтэл Чизүрү шар тайлах бэлтмэл. Бас бус юмнууд хүрхвчэнд нь хийчихсэн. Дээл зүүд биш байж гэдэл гуяа алгатаал бүүн баяр. Шаардсан гэдгээ ч марттлаа, баярлж байгаа юм чинь. Би нарай гайгүй болоод ажил дээрээ Руката хамт ажиллаж ex mommy нэрчгсэн танай нэг өрөөнд хичээл хийх гэж байгаа гэд бүр илт инээгээд л. Рука харин энэ яг хуучин найз охин нь байж таарлаа гэл шууд өрөөнд нь орол, "Хөөй, балай минь, чи бодвол манай найз залуугийн ex нь юм шиг байна. Одоо та хоёр салчихсан биз дээ. Тийм ээ. Би Казуягийн найз охин. Тийм болохоор бити худлаа илт алцхнаад манай найз залуугийн урдуур хойгоор эргэлдээд гай болоод ээ" гэл ястай чангахан хилээд хаяна. Mommy шоконд ороод гарч явахдаа юу вэ, галзуу юм бах та. Хачаа охин чи юу вэ ухааны юм бодоод метронд явж идэл Чизүрүүтэй тараад тэг таарах таарахта Казуягийн дүлдээсэн байсан цүнхээ Чизүрүү барьчихсан. Тэрийг нь mommy угаасаа шууд л харж байгаа юм л та. Тэгснээ бас чи Казуятай дахиж уулзахгүй байгаа өстэй, сайн байна, баяртай гэл яад өчлөө. Манай хоёр нилээн удаан болзоонд яваагүй болохоор Казуя Чизүрүүг түрээслэх гэсэн чинь 5000-аас 6000 йен болоод үнэн нь нэмэгджээ. Тэгсэн ч баярлаад энэ удаагийн болзоогоо илүү онцгой болгох гээд аль аль нь сургуулийн дүрэмт өмсөөд болзоо эхэлнэ. Анх удаа л Казуя санаачлаг гаргаж Чизүрүүг гадуур хөдөлж явъя гэж хэлээд бүр идэж байгаа амттангаас нь хамт хувааж идээд, алсыг харагч дотор хоёулахнаа суугаад, тэг юуны ч талаар хамаагүй ярилцаад, тэгсэж санаандгүй мөөмөнд нь хүрээд дарвайтлаа алгадуулж байгаамаа гэж. Энэ өдрийн хамгийн гоё хэсэг нь тэр хоёрын хамтдаа даруулсан анхны зурагтай болж Казуя хагартлаа баярлаж байна да. Тун удахгүй 6 сарын 1 буюу манай Казуягийн төрсөн өдөр болох ч байгаа. Тэгээ тэдний гэрийнх нь жил бүр гэр бүлэрээ гэртээ оройн зог барьдаг заншилтай. Эмээ нь харин залгаад энэ жил Чизүрүү гүнжээлээг минь заавал авчраарай айл гэж байна. Тэгээ Чизүрүүгийн төрсөн өдрийг нь саяхан болсон гэдгийг нь угаасаа хэлээгүйг нь эмээ нь мэдээд сэтгэл дотроо Казуяг бараг л алчж байгаа. Чизүрүүгээс ч гуйгаад эмээ заавал чамайг авчраарай гэсэн, авчрахгүй бол ална гэж илээ гэсэн чинь Чизүрүүгийн эмээгийн биеийн жаахан тааруу байгаа болохоор эмээгээ эргэчээд баг зэрэг хоцорч очих байхаа л гэдэг. Тэгсэн чинь Рука чан хаанаас ч юм олоод мэдсэн, заавал гэрлүүн хамт очино гэд зүтгээд цаач угаасаа зөрүүд болохоор дагуулж очихоос өөр ямар ч сонголт байхгүй шүү дээ. Гэрт нь ороод өндөр оноо авчих гээд Рука маань бэлэг хүртэл бэлтцэн. Цагч нилээ орой болоод Чизүрүү хэлсэн цагтаа ирдгүү. Энэ хооронд Рука чанд боломж гарсан учраас ээж эмээд нь сайн охин шүү гэдгээ нотлох гээд л янз бүрийн л юм хийгээд нилээн дотн болоод амжина. Чизүрүү эмээгээ би энэ муу ахт нь орхиод явж чадахгүй ч гэсэн өнөөдөр Казуягийн төрсөн өдөр гэдгийг нь хэлсэн чинь эмээ нь бүр чив чимээгүй байсан хүн чинь шууд орноосоо босоод л үхснээ эгээд энд намайг сахиад суугаад байгаа юм бэ, явж үз, хүргэн хүүгийн минь баяр олж байхад миний үхэх сэхэх хинт ч хамаагүй гэдэл бараг л хөөгөөд явуулчлаа. Чизүрүү угаасаа Рукаг ирчихсэн асуудал тарьсан байх вэ гэдэл очоод шууд ширээн суухгүй эхлээд бурханд нь залбирснаар Рукагийн маань өдөржингөө хичээсэн хүч хөдөлмөр талаар нэгшүүтэй. Тэр хэд маань баяраа тэмдэглээд Рукаг 0 орсны дараа Казуя бас 0 орох гэхэд үүдэн дээр нь Руката таарад тэг цаадах чинь чив чимээгүй хэм байжсэн аа. Казуяг шууд өөрлөгөө татаж аваад уруул дээр нь үнсээд наачлаа. Ялагдахыг хүсээгүй учир нь би л чиний найз охин л гэж байна. Энэ бол манай Рукагийн анхны үнсэлт. Тэрийг нь ч Казуя мэдж байгаа болохоор хоёулаа бүр нэг барайсан амьтдал сууж байна. Эмээ нь харин Чизүрүү гүнжийнхээ төрсөн өдрөөр бэлэг өгч чадаагүйгээд өв дамжин уламжлагдаж ирсэн мөнгөөр үнэлшгүй үнэт бөгжөө бэлгэлэхэд яаж авч чадах вэ? Чизүрүүч, Рукач, Казуяч хин хин учраа олохгүй. Казуя тэгэл за угаасаа байдал ийм дээрээ тулсан бол одоо бүх булхаагаа илчлэе гэж шийдээд худлаа үерхэл байснаа хэлэх гэхтэл Чизүрүүгийн эмээгийнх нь биеийг гинэт муудаж ухаан алдаад санд мэндэл бөөндөө имлэг рүү. Эмээн тэгээл зайлвал наанаа л юу ч болоогүй юм шиг инээж байгаа ч гэсэн биеийн байдал нь бүр нилээ муу. Ер нь л амьдрах хугацаа маш богинохон байгааг Чизүрүүч угаасаа өмнө мэдчихсэн, эмчин ч ихсэн дахин сануулад Казуяд хэлэхэд одоо гэр бүлээ хуурч ханлаа. Угаасаа эмээ чи ингэж худлаа ярьж ийснаас бүх үнэнийг хэлнэ гэсэн Чизүрүү эрс дургуутсэд хэрэггүй. Эмээгээ энэ хорвоогоос явсан байсан ч ядчил хорвоо дээр үлдсэн ганц гэр бүл болох охин нь сайн хүнтэй учирсан гэж бодоод нүд аних юм бол эмээд минь сэтгэл тайван байна ах л гэдэг. Үнэхээр хэцүү. Тэгээ Чизүрүү наана инээж байгаа ч гэсэн түүний сэтгэл ямар хэцүү байгаа бол. Рука чан хүртэл манай хоёрыг хамт байхад дургүй айдаг ч гэсэн эмээгийнх нь би энэ муу байгааг мэдээд гэрийнхэндээ худлаа гэж хэлээд хэрэггүй, хэсэгтээ түрээсийн найз охиноо түрээслээд хамт бай гэд ойлгоод байдیں۔ Айгу нэрээ ийм найз охин олдохгүй шүү те. За, тэгэхээр манай хөөрхөн Сүми маань сонноос Казуятай болзмоор байна гэж чизүүрүүгээр дамжуулаад очиход форм өмссөн цаад хоёрыг чинь формтой болзож байгааг харцсан. Казуяг формтой охидод дуртай гээл бодож исэн байгаа хгүй юу? Хөөрхөн манай Сүми. Хамт аквариум ороод сонирхолтой үзүүлбэр үзээд орой хэсэг суугаад ярилцж байхдаа Сүми "Төрсөн өдрийн мэнд, Казуя алзган минь" гэдэл хөөрхөн малгай бэлэглээд тэг гинтэл ягаад ч юм Казуя зүгээр л Сүмид хэлмээр санагдаад сэтгэлээ уудлаад ярина л та. Миний хамгийн ингээд ойрын танил маань эмээгээс нүүр гэр бүлгүй, ойртой эмээгийнх нь би үнэхээр хэцүү байгаа. Тийм байсан ч хэнд ч хэцүү байна гэж хэлдэггүй. Маш олон ажил давхар хийж бүх зүйлээ өөрөө зохицуулсаар ирсэн. Сэтгэл дотор нь ямар хэцүү байгаа л доо ярилцмаар, хэцүү байгааг нь сонсож өгмөр байгаа ч гэсэн яг үүндээ юу ч хийж чадахгүй байгаадаа өөрийгөө үхтлээ үзэн ядаж гин. Тэрэнд ямар хэцүү байгаа бол доо гэд шууд нулимс нь урсаад тэг үүнийг сонссон Сүмээ хүртэл асгартлаа уйлна. Тэгэлгүй яах вэ? Чизүрөө бол үнэхээр мундаг, үнэхээрийн хүчтэй охин. Юу ч болж исэн зүгээр гэдэг заа. Жүжигийн бэлтгэл, хичээл, үндсэн сургууль, сургалтын төлбөр, хэд хэдэн цагийн ажил хичнээн хичээсэн ч киноны дүрдээ тэнцэхгүй, дандаа л танилтай, арын алгатай хүмүүс нь урдуур нь орчдөг. Тийм байсан ч шантрахгүй одоо хүртэл хичээж байгаа. Чизүрүүгийн аав багад нь орхин явж, ээж нь өнгөрсний дараа өвөө эмээтэйгээ хамт амьдрахаар болсон. Дотогшоогоо их дууга хүүхэд байсан ч нэг л өдөр эмээгээ үнэхээр алдартай жүжигчин байсныг нь мэдээд эргэлт буцалтгүйгээр жүжигчин болохоор шийдэж, өвөө эмээ нь хүртэл түүнийг тайзан дээрээс харах хүртэл бүх чадлаараа дэмжинэ гэсэн ч нэг жолоочоос болж өвөө нь зам тээврийн осолд ороод өвөөгөө амьдраасаа гэсэндээ өвөөгийнхөө хэлсэн хүсэл биелүүлдэг энэ газар очиж хөлийнхөө улыг өвдтөл хөлсөө гартал хэдэн зуун удаа гүйгээд эмнэлэг дээр ирэхэд өвөө нь "Чиний минь хүсэл заавал биелнэ" гэж хэлсэн нь Чизүрүүгийн өвөөгийн сүүлчийн үг байсан. Амьдрал түүнд дэндүү хатуу хандаж, яагаад зөвхөн би ийм байх ёстой гэж бодсон ч ганцаараа л уйлж, ганцаараа бүхий л хатуу хүнд өдрүүдийг давж, ганцаараа тэвчиж ирсэн энэ бүхнийг ганцаараа даван туулсан өдрүүдээ эргэн дурсаад асгартлаа уйлж байхад хонхон дуграад Казуя маань аль эртнээс түүнийг жүжигчин болох мөрөөдөлтэйг нь мэдээд кино хийх гарц гаргалгаа хайсны эцэст crowdfunding гэх мэйлэр сошиалаар хүсэлт гаргаж, хүмүүсээс кино хийх хандив цуглуулад тэгээ зохиолоо олчих юм бол Чизүрүүг кино хийх боломжтой хэлдэг. Харин Чизүрүү бүр маш их баярлаад үүнийг нь зөвшөөрөөд түүний продюсерээр Казуя маань ажиллаж арыг нь даахаар болно. Ингээд түрээсийн найз охины маань 2 дугаар бүлэг дуустдаг. Тэгэхээр 3 дугаар бүлэг буюу хамгийн сүүлийн бүлэг Чизүрүү маань мөрөөдлөө биелүүлж чадах болов уу? Казуя үнэхээр түүнд түүний төлөө кино хийж өгч чадах уу? Рука, Мами, Суми тийм ээ, бүр маш олон асуулттайгаар 2 дугаар бүлэг өндөрлөлөө. Тэгээ та бүхэн маань дараагийн бүлгээ яруулмаар ах юм бол Юкигээ дэмжиж сувгаа subscribe хийгээд, like аа дараад гоё сэтгэгдэл үлдээгээрэй. Юкийн үүнээс нь маш их урам зориг, эрч хүч аваад дараагийнхаа бүлгээ тун удахгүй ярьж өгөх болно. Зүрх зүрх.